Таймертэйч хамгийн эхлээд үсээ хатанаа. Би юу ачт юм уу? Яа ч нөө өглөө болохоор нэг чанга ярьчихдаггүй. Айгуу тийм тайван амар амгаланга мэдэрдэг учраас сул яриад байж магадгүй шүү. Таймертэйч усуул. Шинэн. Өглөө босоо заавал усууж байгаарэ. Юм мэдгүй байсан чи яаж ч яарч исэн. Заавал усуугаарэ. Өнөөдөр би тэгээ бичлэг хийж байгаа болохоор хүмүүстэй бас ингэж багт гисэн жоохон эерэг инээрэ үзүүлэе гэж бодож байна. Одоо ийш харцгаая. За ямар ч би M Sports Segment гэд. Тийм ингэж нэвтэрчгэж байгаа маа. За одоо энэсээ сургалтыг яаж болоод сургалтаас видео хичээлийг сонгоод за энэ дээр мегмарт орч рубик шоу байна. Гимнастикийн багш, йогийн багш. За тэгээд энд дамны багш, мэдээж манай шатрын багш бэлгүүн. За эндээс хоолцооч. Yes. Тэг мэдээж үзэнгээ бас гарах гэж байгаа болохоор хажуур нь нүрэ бодонгаа ингээд өөртөө хэрэгтэй мэдээллийг авчиж гэж бодлоо. За бидний хэл зайлснаар буюу зайн талаар ерхий суурь ойлголтыг авчлаа гэж үзэж байна. Тэгээд байх үг төсний. Үг бол бас таг хэрэггүй зүйл л биш л юм байна. Гэвь нь бол хүний биеийн 7-9% өөх бэжэж хүн амжилтад хүрдэг гэж шүү. Яг нөх спорт талаасаач тэр, яг бие махбод талаасаач тэр, сэтгэл зүй талаасаач тэр. Би ч одоо нөх нэм спорт зэмплас эрхийг идэвхжүүлээд энэ хоол зүйн зөвлөгөөг ин авч байгаа байхгүй юу? Тэгээд энэ үнэгүй. Тэгээд тэрнээс гадна бараг 7-8 төрлийн видео хичээл байгаа байхгүй юу? Тэгэл ерөөсө хүмүүрээ бодож ахтаа эсвэл ингэ чөлөө цагаараа үзээд өөрийгөө бас хөгжүүлэх боломжтой байгаа шүү дээ. Тэгсэн чинь кофе биш тийг хүний ясны сэргэжилтэд бас амар нөлөөлт юм шүү. Гэтэ энэ нь яг нөө хаяа удаг хүмүүс биш, ер нь тогтмол байн гуудаг хүмүүс коло кофе тамих гурыг ер нь хориглох хэрэгтэй гэдэг юм шин. Одоо нөгөө хавар болж байгаа шүү дээ. Тэгээ хавар болсон л доо. Заавал эрдэсээ шалгуулад ер нь ямар витамин хатад тутагдж байгаагаа мэдээд тэрийгэ хоол хүнс болоод яг нэмэлт одоо витаминаар бас заавал нөхөж өгөх хэрэгтэй гэж энэ би ерөөсө үздэж байгаагүй байхгүй. Үзэн ч айн хэрэгтэй юм. Тэгээ одоо гарлаа. Тэгээ гадаа уулзцгаая. Гадаа гоё бороотой байна. Би ингэсэн. Ажиллаа жоохон хийж агаад M Sports-ийнхоо газрууд цэснээс эмнэлэг хайсан чинь манай ажилтай хамгийн өрх нь IT лаборатори байсан. Тэгээ IT лаборатори M Sports-ийн плас гişүнд 10% хөнгөлт өгж байгаа учраас 10% хөнгөлүүлэнгээ ирцээ өгч гэж бодчих байна. Тэгээ би угсаа аль хэдийн ирцэн байна. Тэг тийм болохоор би шаарцгаая да. Шаарцгаая. Өнөөдөр өглөө айгуу бороо тайсан. Одоо л айгуу гоё дулаахан байна. Нэг гоё. Юу гэвэл нэг гоё. Гоё өдөр энэ амьдтайч. Энэ болохоор шууд ишигээрээ баланс чиглэж байдаг. Ишигээ эти лаборатори шиг лаборатори. Сэмэн оо. Ноо юу? Ирцэн шинжилгээ өгсөн. Ер нь хор ирцэн шинжилгээ өгдөн штэ. Би нэг юу яасан махгүй юу? M Sports дээр плас ирэхт нийлээд тэгээ танах M Sports аппликейшн дээр 10% хөнгөлөн гэж байгаа байхгүй юу? Тэр эндээсээ хөнгөлөн штэ. Nice. Тэгээ зур өнөөдөр ер нь л ирцэл өгчээ гэж бодож байна. За байна. Тэгээ сацраараа шинжилгээ. А шууд ийш орчихоо те. За баярлаа. Хайгаа тэнэ. Хайгаа тэнэ. Тэнгэн. Шинжилгээгээ өгчлөө цусаар. Тэгээ шинжилгээнийх нь хариу нэг 3-4 цагийн дараа гардаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр би энэ 3-4 цагийг ашиглаад Монголын номер 1 хан дэвэрлэлтийн газар руу явцгаая. Тэгээ энэ M Sports Plus эрэхтэй гişүүдэд нэг удаа үнгүү гэж байгаа. За явцгаая. Тэгээ энэ нь гол нь нэг удаа үнгүү гэж боддоо. Би M Sports Plus эрэхтэй болохоор өнөөдөр жинхэнэ нэг удаа үнгүү бүх юмнууд арчилж үзнэ. Нэг удаа авирах нь ер нь хэдэн цаг үнгүү гэсэн үг? Нэг үү? 2 цаг уу? Аа за. 2 цаг үнгүү юм. Ороод төр гэсэн. Оо! Ямар гоё газар вэ? Бүх би ийм газар анх удаа ирч шин. Вау! Аа, тийш ярта. Ингээд авирах юм шít. Энэ хэдэн метр өндөр юм бэ? Аа,
9.6 метр. Дээшгээ юу? Пөх. Энэ хэсэг нь болохоор хурдны хаан гэсэн үг. Энэ дээр нь хурдан гүдэг гэсэн үг. Ингээд оч дараад байдаг шүү дээ. Тэгээд хаан доо нэг секунд дайлаар уралдаж авирдаг. А яг энэ том том барьснаа байгаа шүү дээ. За. Энэ нь яг нөө дэлхийн стандарт зам нөхгүй юу? Хурдны. Вау. Гэрээсээ ингээл M Sports M Plus гишүүнтэй хүмүүс маань ирээд нэг нэг удаа туршаад үзэж болох нь шүү дээ. Би зүгээр л энүүхийн тавьдан л яагаад л үзэж идэх вэ? Ингээл үзэж идэх үү? Нэг дэшээ хаа сайгаад байна. Бүгс өндрөөс амрээд. Чи бас чон гар юу байх хэрэгтэй юу? Яа та зөв л юу? Аа. За сая 3 сард нэгцэн гинэ энэ жилийн бүр амар гоё газар байна. 24 сая төгрөгөөр нэг жил импласрх яваад бүгдээрээ нэг нэг удаа ороод үзчихэж болох нь байна шүү дээ. Би бол одоо өөрөө импласрхээр үүсэлэх 4 газар бодсон. Ямар ч манай ортын дээр манай найз дээр талаар дүү бол орно. За. За тийш орон зав. Тэнгүүтээ саний тэр авиралтай амар сонирхолтой санагдлаа. Тийш бол орох юм байна. Аа. Тэгээд нөгөө нөгөөх нь болохоор хаал дүрхний хайцаад фитнес юм байна. За энд хүрээд миний өөрийгөө хайрлаж спортоор зэнийлэгцэн нэг өдрийн манд блог дуусжин. Энэ хүртэл үзсэн найзуудаа маш их баярлаа.